эдийн засгийн хөгжлийн сайт уг нь одоо шатар сайтын рангтай уг нь байвал зүгээр юм. Тэгэхээр шатар сайтын төвшөнд орулж ирэхгүй байгаа юм л да. Тэгээд энэ үндсэн хуулиар чи одоо бид засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн 4 хүн л одоо байх юм боломжтой. Тэгээд эдийн засгийн хөгжлийн сайт ингээд дан дээлтэй одоо хууль эрх зохицуулалтын үүрэг дан дээлтэй сайт байх юм бол ажил явуулагч яг хүндрэлтэй байгаа юм аа. Ядуу сангийн сайт нь давхар дээлтэй. Тэгээд сангийн сайтынхаа сайт нь одоо эдийн засгийн хөгжлийн сайтыг бас үгийг сонсох үгүй юу гэдээ бас асуудлууд байгаа юм. Энийг одоо бас ажлын хэсэг юу гэж одоо үтсэе. Ягаад заавал шатар сайтын төвшөнд одоо бас энэ эдийн засгийн хөгжлийн сайт арангууд байж болохгүй байгаа юм бэ гэхнийг тодруулах. Хоёр дахь асуудал нь эдийн засгийн хөгжлийн яамны дэрэг дуугнаг агентлаг байгаамаар л байгаа юм да. Энэ эдийн засгийн хамтын ажиллагаа гадаад хөрөнгө оруулалтын чиглэлийн одоо асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага агентлаг одоо байх одоо шаардлага угн зайшгүй байгаа юм. Энийг одоо бас ажлын хэсэг одоо бас юу гэж одоо үтсэе. Энэ эдийн засгийн хамтын ажиллагаа гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг энд одоо сайдын эрхлэх асуудлын хүрээнд агентлаг одоо байгуулах асуудлыг бас засгийн газар ажлын хэсэг одоо юу гэж үтсэн юм бэ? Ийм одоо бас боломж байхгүй юм уу? Ийм санал одоо оруулж ирэх боломжгүй байсан юм болов уу гэсэн. Гурав дахь асуудал нь их хурлын дараа санал хураахтай чиглэл өгчих юм уу? Тэр 6 дахь санал байгаа маа. Зарчмын зөрүүлэлтөд саналын 6 дахь санал эдийн засгийн хөгжлийн сайтын эрхлэх асуудлын хүрээнд дараах асуудал нэмэхэд хүн амын өсөлтийг дэмжих хөдөлмөр эрхлэлтийн нэгдсэн бодлого гэдэг. Тэгээ энэ сандыг уг нь би бас өөрөө гаргаж ирсэн. Тэгээ энэ сандыг одоо бодоодох нь бас яхан найруулад өөрчилч юм бицээ хилцүүлэг дээр бас анхаарач. Хүн амын өсөлтийг дэмжих, хүний хөгжлийг хангах нэгдсэн бодлого гэдээ ингээд оруулчих юм бол бас илүү оновчтой одоо болох болов. Ядуурлыг бууруулах талбартаа асуудал, боловсролтой талбартаа асуудал, эрүүл мэндтэй талбартаа асуудлууд нэг багцаараа ороод одоо явчих асуудлууд байгаа юм аа. Тийм учраас энэ 6 дахь сандыг эцсийн хилцүүлэг дээр найруулгаар хүн амын өсөлтийг дэмжих, хүний хөгжлийг хангах нэгдсэн бодлого гэдээ ингээд авчвал сайн байна. Их хурлын дараа бас санал хураахад ийм одоо чиглэл одоо өгөө явчих тийм боломж байгаа болов уу гэсэн юм санал бол байна. За ажлын хэсгийн дараа 70 дуржинд тогтох сүрэн Монгол Ардын Намын бүлгийн дараа асуулт нэрийлнэ. За баярлалаа. Шинэ зэрэг гишүүний асуултанд хариулъя. За засгийн газрын бүтцийн асуудал бол ерөнхий сайдын үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхийн асуудал байгаа юм аа. Тийм учраас бол ерөнхий сайдын саналыг одоо харгалзаж үзэхээс оронггүй байгаа. Бямцогт нарын гишүүдийн өргөн барьсан хуулийн дээр бол шадар сайдын одоо эдийн засгийн хөгжлийн сайдыг одоо хавсарж явахаар ингэж одоо санал орж ирсэн. За ажлын гисгтээр яриад хоёр асуудал байгаа юм. Нэгдүгээр нь бол ерөнхий сайд бол шадар сайд дээр ингэх одоо хэгийг дэмжихгүй байгаа юм. Би сая хэллээ үндсэн хуулиар энэ бол ерөнхий сайдын ирэх асуудал гэж. Хоёр дахь нь өмнө нь бас тодорхой тохиолдлууд байсан юм байна лээ. 1992-96 онд Жасаргаан засгийн газрын үед шадар сайд өгөөд засаг захиргааны сайд гэж албыг бий болгоод ажиллажсэн тохиолдол байсан юм байна лээ. Энэ үед нь мөн нэг засгийн газрын ерөнхий сайдын орлогч давхар яамны сайд хийх нь буруу гэж ерөнхийд нь одоо зэцэд гомдол очисон учраас тухайн үеийн зэцтэй ярилцажгаад бас тэр яамаа татан буулгаж ясан ийм тохиолдол байгаа юм байлаа. Энэ нэг нь ажлын гисгээр ярилцаад эдийн засгийн хөгжлийн яамыг дангаараа тэгтээ үндсэн чигүүргийн яам байхаар ажлын гисэг орж ирсэн. За агентлагийн тухайн асуудалтаар бол олон гишүүдийн санал байдаг. Энэ яамд бол мэдээж гадаад худалдаа, аж үйлдвэрийн ерөнхий үндсэн бодлогод орж ирж байгаа. Гэхдээ хэрэгжилт нь бол цалварын яам дээр байгаа. А цаашдаа засгийн газрын тухай хуулийг шинжилж найруулж байгаа юм байна лээ. Энэний дараа бүтцтэй холбоотой асуудлаа бас оруулж ирэхээр төлөвлөж байгаа юм байна лээ. Энэ хүрээндээ ажлын гисэг өчтөрч байнгын хорондоор ярагдсан. Цаашдаа энэ яамны харьяанд гадаад худалдаа, энэ гадаад хамтын ажиллагаатай холбоотой агентлаг хэрэгжүүлэгч агентлаг байх хэрэгтэй болов уу гэдгийг бас ажлын хэсгээс засгийн газрынхантай бас ярилцсан гэдгийг одоо хэлье. Ер нь хуулиараа агентлаг байгуулах асуудал, яамдыг байгуулах асуудал бол зөвхөн ерөнхий сайдын бүрэн эрх байдаг учраас засгийн газраас орж ирэх нь илүү зохимжтой гэж бид нэр үзсэн юм аа.
Сэрэн бүлийн даваа сэрэн гэшүү асуулсан. За та бүгдийнхэн өдрийн амглан гэрийа. За яам байгуулж болно одоо үндсэн хуулиараа бас ерөнхий сайдын бүрээр ирэхэд хамаарцсан. Гэхдээ нэг зүйлийг анхаарах хэрэгтэй.